Эд нефтийн дайвар бүтээгдэхт хүн гэж байна. Ямар нэртэй дайвар бүтээгдэхт хүн төлхөө орж ирдэг юм бэ? Ер нь жилдээ сарда манай усад энэ одоо хуурам шатхан болох одоо дайвар бүтээгдэхт хүн хэдэн тооноор ямар хэмжээгээр орж ирдэг юм судалгаа байна уу? Бид нэр судалгааны үндсэн дээр хууль боловсруулж гарах ёстой. Энэ талаар хариулж өгөөч. За, бүрэн төрчихөн хууль санаачлагч. За, керосин болорчлон гишүүний асуултанд хариулъя. Керосин бол дээр үед одоо ла асаадаг нэг дээр үед ланы оронд хэрэгдэл ийм зүйл байсан. Нафта бол нөгөө дээр үеийн тракторд л хэрэгэлдэг ийм зүйл. Өнөөдөр одоо Монгол улсад хэрэглэх одоо ийм онцгой олон зүйл байхгүй. Яг хуу нөгөө онгоцны хүүтэнд одоо онгоцны цас мас арилгах зорилгоор бас тодорхой хэмжээний орж ирдэг. Бусдаар бол одоо 220 мянган тонн болтлоо орж ирдэг ийм одоо хэрэгцээ шаардлага Монгол улсад байхгүй байгаамаа. Тэгэхээр энэ керосин, нафтаг одоо дизелийн түвшинд ихэнхдээ дизелийн түвшинд хольдог. Энэ дизелийн түвшинд хольсноор үнийг одоо борлуулдаг. Ер нь бол зарим хүмүүс бол энэ 220 мянган тонн энэ одоо керосин, нафта зэрэг энэ хольцоодыг хоригдчих юм бол нефтийн үн өсчих юм биш үү, дизелийн түвшний үн өсчих юм биш үү гэдэг зүйл ярьдаг. Харамсалтай нь одоо энэ одоо компаниуд бол 100 төгрөгөөр зах зээлээс дуугар зардаг. А буцаад яг энэ жижиглэнгийн одоо шатхуун төгөөх станцаар бол яг цэвэр одоо дизелийн түвштэйгээ адилхан үнээр зарагддаг. Тийм учраас одоо энэ зах зээл дээр ямар нэгэн өөрчлөлт гарахгүй гэж үзэж болно. А тэгэхээр энэ одоо хуурамч үнцгийн шатхуун үйлдвэрлэдэг 2-3 компани байгаа. Үүний нэг нь бол Орос эзэнтэй Сингапурд амьдардаг. Тэгээд монголчуудын одоо энэ бүтээгдэхүүнийг энэ хуурамч бүтээгдэхүүн үлдэрч монголчуудын эд хөрөнгийг эвдчихэд тэгээд жилдээ бол ойролцоогоор 100 гаруй тэрбум төгрөгийн орлого болоод ингээд одоо явж яддаг.